Сайн байцгаана уу? За. Өнөөдөр 5 дахь өдөр гэртээ йога хуудсны календарын дагуу явж байгаа. 5 дахь өдөр буюу өөрсдийнхөө амьсгалыг ажиглаж, танилцаж, тэгээд амьсгалаа бас өөртөө анзаарах тэр сайхан өдөр байгаа. За, өнгөрсөн хичээлүүдээр та бүхэн магадгүй анзаарсан бол таны амьсгал юу болоод байна гэдэг дээр та их паниктсан болов уу гэж бодож байна. За, ерөнхийдөө йогийн хичээлд ирдэг хүмүүс бол яг амьсгал дээр сая юу хч вэ? Амьсгал ав гэж яхад би гаргачлаа гэд ингээд ерөөсөө нөгөө амьсгал дээр ерөөсөө яг тэр багшийн хэлж байгаа амьсгал аваад тэг гаргаад тэг гэж байгаа тэр темпт ерөөсөө таарч өгч явж чаддаггүй байгаа. Тийм болохоор хэрвээ та сая сүүлийн 3-4 өдөр амьсгал тань нэг л болохгүй байсан бол өнөөдөр бүгдээрээ амьсгалаа нэг ажиглаад үзье. За, хичээлдээ тавтай морил бүгдээрээ хэрхэн амьсгалдгаа таньж мэдцгээе. За, амьсгалаа ерөөхдөө анзаарахын тулд хүн одоо тэр нөгөө би одоо хэрхэн зөв суух уу, хэрхэн зөв зогсох уу гэж ярьжсэн тийм ээ. Тэгэхээр хүн ерөөсөө хамгийн түрүүнд зөв суугаад зөв эсвэл зогсож байгаа үед ч юм уу тийм ээ, амьсгал хамгийн одоо сайхан тааламжтай чөлөөтэй урсч идэг. Нэгсэндээ таны амьсгал яг бүхий л биеэр чинь тэр чигээр нь хамгийн чөлөөтэй дагж чөлөөтэй урсч идэг тэр үе болвол яг таны одоо зөв тэгш хэмиг баримтлан явж зогсож сууж байгаа үед өрөндөг байгаа. За, тийм болохоор бүгдээрээ өнөөдөр сайхан сууж агаад тэгээд эхлээд суудлаа засаа суучээ. За, би нөгөө ярьжсэн шүү дээ, блокон дээр суухаар ихтэй хэн байдаг гэд. Магадгүй түрүүний хичээлүүд дээр үг зүгнийхоо доор ямар нэг юм ивэд суухад ихтэй хэн байсан бол та өнөөдөр бас яг адилхан ивэд суугаараа. А, өнгөрсөн хичээлүүд дээр ингээд суухад их тийм хэцүү те. Ер нь ихт ингээд бүхтийгөөд исэн хүмүүс бол ин гой хан алаа суучч болно шүү. Хандлуугаа сайхан ойртоод тэгээ хан алаа суухад бас хэвтэйхэн байдаг. Нилээн ер нь ойртож жагод хойно үгзэгнийхөө үгзэг ханны чин хойно. За, би одоо зай аваад үзье. Нэг алгаа ингээд одоо энэ байдлаар ингээд хийхэд зай гарахаар тимирхүү зайтай тэгээ суугаад үг. Тэгээ сайхан амьсгал аваад гаргы бүгдээрээ тайвшрий, суудлаа зэхий. За, суудлаа зэхиж амжаагүй байгаа нь одоо сайхан тухтаа суугаад авчаарай бүгдээрээ. За, миний хувьд бол юун дээрээ блокон дээрээ суугаад өгзгөндөө блоко ивээ суучаар маш сайхан таатай ихтэйх юм байна. За, бүгдээрээ сайхан өөрт тухтай, таатай, тэгээ таны биеийг ийм тэгш хэмд авчирсан суудл дээрээ суудсан байгаах гэж бодож байна. За, үргэлжлүүлээд бүгдээрээ энэ гадна болж байгаа зүйлс рүү анхаарал хандуулахын тулд харах мэдрэхүйгээ хумаад нүдэнд анцгаач. За, тэгээд айжимхан орчныхоо чимээг сонсоод өөрийнхөө сонорыг те өрөөнөөс гадуур гадаа болж байгаа чимээгээд улам цаашлуулад орчин тойрныхоо чимээг сайхан сонсоод түндээ дасан зохицоод альва зүйлд цочиртохооргүй гэр өөрийнхөө сэтгэлийг бэлдээд тгээ сайхан амьсгалаа. За, одоо бүгдээрээ амьсгал авахдаа хөвлийгэ шаар гэж бодоод хөвлий рүүгээ ингээ бөмбөйлгөөд амьсгал авъя. Амьсгал гаргаад хөвлийгээ дотгошно. За, яг энэ хүү хөвлийгээ бөмбөйл гэж гаргадаг тасгал маань, амьсгал маань жирэмсэн эмэгтэйчүүдэд хамгийн их сайхан байгаа. Хамгийн одоо гоё тайвшруулдаг, яг тэр хөргөн гитсэн дагаад тэр жаахан одоо тэр сүнслэг орчинд маш сайхан бодисын солилцоо болоод хүчил төрөгчөөр хангаж өгч яадаг. Тийм болохоор жирэмсэн ээжүүд бол дандаа ерөнхийдөө хөвлий рүүгээ амьсгалддаг байгаа. Дахиад
хэвлийн амьсгал болохоор хүнийг маш сайхан тайвшруулж өгдөг. Та бүхэн хэвлий рүү амьсгалаад тэгээд намайг сонсоод байгаарай. Хэвлий рүү амьсгалж эхлэхэр хүн гоё тайвширдаг. Магадгүй хүн өдөр тутамдаа стресстэх, сэтгэл бачимдах, тэ сэтгэлийн тэм төвшүүрийн олон зөвлөд гардаг бол та түүнийг арилгахын тулд хамгийн түрүүнд амьсгалаад эхлэх хэрэгтэй. Хэвлэр үгээ хамгийн түрүүнд амьсгалаад ирэхээр хүн тайвширч эхэлдэг. Хүний тэр мэдрэлийн системүүдийг тайвшруулж эхэлдэг. Хэрвээ та ажилласан бол хүн унтчихтаа гизээр амьсгалдаг. Ялангуяа та жаахан хүүхэдтэй бол жаахан хүүхдийнхээ унтж байгаа тэр үеийг амьсгалын ажиглаад үзээрэй. Ухтаан бол байгаль их маань биднэрт бүх боломж болцоонуудыг өгсөн байдаг. Өөрийгөө илаашруулах, өөрийнхөө тэр сэтгэлийг, өөрийнхөө тэр дотоод хүчийг зохицуулах бүх арга техникүүдийг бидний биед өөрсдөд маань оршин байсаар байдаг. Гагцгүй бид нар тэрийг сайхан ажиглаад тэгээд альва зүйлд ажигч байдлаар хандаад ирэх юм бол аяндаа өөрөө өөрийгөө сайхан зохицуулаад ирдэг ба. Тийм болохоор та бүхэн хүүхдийг, тэгээд хүүхд тул яг байгалаараа өсөж төрнж байгаа. Тэр хүүхдийн унаж босж байгаа ерөөсө бүхий л үйлдэлийн та бүхэн ажиглаад үзээрэй. Тайм сул руугаа хандуулъя. Сүүлч удаа хөвлөр үгээ сайхан гүнзгий амьсгал аваад гаргая. Тайм амьсгал гаргахтаа хөвлийгээ дотгошин хонхойтлоо те. Хүсний нүх ходоод те. Хүсний нүхнээс доошоо жоохон дээшгэнэ болж байгаад ходоод зэрэг бүгдийнхээ дотгошин татаад тэгэхэд бүх амьсгалыг хаослоод. Хаослоод амьсгалаа гарга хаосл. За таамсгал авлаа. Амсгал гаргалаа. За одоо бүгдээрээ аажимхан баруун гараа цээжин тушаанаа тавьчи. За миний цээжин дээр микрофон байгаа болохоор би микрофондоо хурж болохгүй. Заримдаа тасалдаад идэг байна. Микрофонд хурж хэр тасалдаад байгаа юм би лээ. Тийм болохоор би микрофондоо хүрэхгүй. Та бүхэн харин цээжин дээр хүрээрэй. За одоо амсгал ав. Яг нөгөө хөвлөр үг амсгал. Тэгэхээр таны цээж хөдлж байна уу? Хэрвээ таны цээж нилээн дүхийж явах юм бол тий? Одоо та бүхэнд би харуулъя. Ингээд явах юм бол таны хөвлөр үг нөгөө амсгал маань орохгүй байна гэсэн үг. Хэрвээ таны амсгал хөвлөр рүү орохгүй та үргэлж цээжээр амсглаад идэг бол та төдий чинээ яруу сандруу тий таны зан төлөвийн байдал ийм нэлээд жоохон хурдан түргэн тийшээгээ хандчихсан байдаг. А хэрвээ та тэгээд байх юм бол ялангуяа санах бүрийтэй сайхан хөвлийгээр амьсгалаад байхыг хичээгээрэй. А зарим хүмүүс болохоор бүр цээжнийхээ амьсгалыг мартчихсан байдаг. За энийг одоо цаашаа олшруулад үзье. За хөвлийнхээ амьсгалыг ерөнхийдөө та бүхэн ойлгосон байгаах гэж найдаж байна. Одоо үргэлжлүүлээд хевлий рүү амьсгал аваад гарахтаа ходоодоо хүүсээ хевлий гидсээ бүгднгийн дотгошин татаад түрүүнийг шиг бүх амьсгалаа гаргаад. Тэгээд хевлийгээ татсан чигээрээ энд чэнэ барайраа. За одоо энэ амьсгалыг болохоор жирэмсэн ээжүүд маань харж байгаа бол хийхгүй. Та бүхэн зүгээр хевлийгээр амьсгалаад тайвшраад миний хэлхийг сонсоход болно тийм ээ. За одоо бүгдээрээ бүх хевлийгээ дотгошин татцсан байгаа. Одоо энд чэнэс цээж рүү амьсгална. За амьсгалахынхаа өмнө бүгдээрээ хоёр гараа юруугаа тавьчи. Эрхий хуруугаа хойтлынхаа хавирган дээр одоо хавирг маань мэдрэгдэж байгаа тийм ээ. А уртлынхаа долоовар хурууг уртлынхаа хавирган дээр авчираа тавьчи. Гаргаад тайвширж агаад тэгээд гизээд амьсгал авъя одоо. Амьсгал гаргаад, хоёр удаа амьсгал аваад гаргаад үзье. Зүгээр ажиглая өөрсдөө. За одоо үргэлжлүүлээд амьсгал гаргахтаа бүгдээр нөгөө хөвлийгээ дотгошин татчихна тий. Тэгээд амьсгалахтаа аль болох хойно байгаа хавиргаа, урд байгаа хавиргаа хоёулынгийн тэлхүүцээр амьсгалах гад үзье. А гэтэл урдлан тэлээд байноу та тэрийг ажиглаад байгаа.
За одоо ажилласан бол эхлээд таны уртлын хавирга тэлж эхэлж байгаа. Аяанда ингээд амьсгал ороод дүүрээд ирэхийн алдад хойтлогийн хавирга манаас тэлж өгч байгаа. За бид нэр жоохон те сэтгэл бачим үед ерөөхдөө нөгөө хойтлогийн хавирга руу орж байгаа амьсгал маань болохоор уушгийг бүр ингээд сайхан дүүргээд өгч байгаа. А гэтэл сэтгэл бачим үед болохоор зөвхөн уртлын хавирга маань л төхөлцөөд байдаг. Цээж ба зөвхөн одоо бидний өрцний дээдхэн үеэр л ингээд бацлаад байдаг гэсэн үг. За иймэрхүү амьсгал бол биднийг маш хурдан бидний биеийг маш хурдан эвгүй байдалд оруулж өгдөг. Яадаг вэ гэхээр зөвхөн амьсгал маань нэг юм хязгаарлагдмал орчинд хүрээд тэгээ бидний захын мэдрэл өөр те тархины тусан хангамж энтриг хүртэл сайжруулж чадахгүй ингээд бүх биеийг доройтулж эхэлдэг. За ингэснээр хамгийн түрүүнд бидний тархи толгоонд ерөөсөө юм манан бодон бий болж эхэлнэ. Ерөөсөө та юу хийх гээд байгаа мартна ер нь яах ёстой блэ те. Ерөөхдөө л нэг зургатаар юу гарч ийн хажуу талд чи хүн юу хэлж ийн тэр болгон дээр л ингээл одоо алуу босоо тэрийг аваад үг гэвэл нэг тэрийг нь авч өгөх дайны ерөөсөө тиймэрхүүл сэтгэл зүйтэй болно гэсэн. А мөн таны жоохон сэтгэл санаа гэж юм бухимдуулсан зүйл хэлэх юм бол та шууд урдаас нь тэрийг ямарч тархитлогоо ч боловсруулах шүүлтүрдэх тийм зүйлгүйгээр шууд амнасаа нөгөө бэлэн байсан үгнүүдээ гаргадаг тийм сэтгэл зүүн тийм бие махбодын байрлалд таныг нөгөө авьсгал маань аваачиж өгдөг байна. Тийм болохоор хэрвээ та одоо ингэж бид нар бол баг өдр тутамдаа тийм ингээл зам дээр гарахад л яг тэр ажиглагддаг шүү дээ. Хажуунаас нэг машин ороод ирэхэд л шууд нөгөө үг бэлэн байж байгаа тийм. А үүнээс зайлс хийж өөрийгөө тийм аль болох тэр бие махбодоо тааг үзүүлд оруулахгүй тул бүгдээрээ сайхан тэлж амьсгалах хэрэгтэй. Уушга, цээжэ, тэ, хөвлийгэ тэр биднэрийн эрхтэн системийг зөв голдролд нь явуулах тэр хүчил төрөгчийг оруулахын тулд амьсгалаа ерөөсөө уучруулах хэрэгтэй байгаа. За, ерөөхдөө одоо агаарын бохирдол гэдгийг тэгжин тэ, агаардын бохирдлоос хүн болгон урдчлан сэргийлэхтэй тэрийг одоо өөрийнхөө тэр амьсгалын чанарыг сайжруулахын тулд та бохирдолтой агаартай ч гэсэн та гүнзгий сайхан амьсгалаад авах юм бол таны бие өөрөө тэр бохирд тэр агаарын бохирдлыг шүүгээд гаргачих потенциал бүрэн таны биед байж байгаа. Тийм болохоор та бүхэн тэр агаарын бохирдол тэр сэтгэлийг чилээлгүүгээр аль болох эхлээд өөрөө өөрийгөө тэ нөгөө бие махбод маань тэр агаарыг шүүх боловсруулад хэрэггүйг нь гаргах тэр боломжийг өөрийнхөө биед бий болгоод өгөх юм бол агаардлын бохирдлыг хэрхэн бууруулах вэ гэдэг дээр таны толгой бол харин жинхэнэ нөгөө бүтээлч байдлаар ажиллаж эхлэх тэр үндс зүрийг амьсгал маань бий болгож өгч байгаа. За ингээд би яран дээр нилээ уддаг та бүхэн зүгээр штэ тийм ээ ямар ч хэлсэн сайхан сонсоод тэгээд тунгаагаад аваарай. За одоо бүгдээрээ саяны цээжнийхээ амьсгалыг дахиад өөр биеийнхаа байрлалаар хийж үзье. Сая ингээд унаад амьсгал бас нэг өөр хэлбэртэйгээр явагдаж байгаа. А одоо цээжийн сайхан дийлгэж хагаад хоёр гараа хөнгөө долоовор хурууч юм уу дунд хуруугаа хөнгөө хавирган дээрээ тавиад үзье. Одоо биеийнхээ хажуутлын хавирган дээр тийм ээ. Хажуутлын хавирга хөшөлтэй зүгээр хавирганыхаа одоо хажуу хэсгээр нь тавиад үзье. За энд ч нэ амьсгал авлаа. Гаргаа тавьшрээ. Дахиад амьсгал авахдаа амьсгал аваад гаргахдаа нөгөө хөвлийгээ дутагшин татна тийм ээ. Хөвлийн ходоодоо дутагшин татна. За би бол татчихлаа шүү татцсан байгаа. За одоо амьсгал авахдаа цээж рүүгээ. Гаргалаа. Дахиад нэг амьсгал аваад үзье бүгдээрээ. Гаргаж үгээ. За бидний цээж те бидний хавирга урд хойд хавирга цээж ямар сайхан ингэж дэлгэгдэж өгч байгааг та бүхэн сайн анзаарсан баг те. Хэрвээ бид нар сайхан уучуу сэтгэе сайхан сэтгэл санааг тайвшруулъя бие махбодоо хүчил төрөгчээр хангая гэж бодож байгаа юм бол та заримдаа яг ингээд ухамсартайгаар уучуу амьсгалаад өгч болно. За ерөнхийдөө та бүхэн сайн хүний амьсгал хөвлөрөө цээж рүү хэрхэн ордгийг ажигласан байх гэж бодож байна. За
одоо ердийн хүний одоо тийм хүний биеийг их тийм айтайхан ийм зөв төлөвт байлгадаг одоо амьсгалыг одоо бид нэр бүгдээрээ сурцгаая. Тэр нь юу вэ гэхээр хийли саяны цээж хоёр маань зэрэг. Ер нь бол энэ бол хүний өөрийнх нь байгалийн амьсгал л да. А гэхдээ бид нөгөө багасаа ч юм уу жоохон нөгөө бие махбодын буруу төлгөөсөө болоод амьсгал маань төдий чинэ ингээд буруу явагдаад эхэлсэн учраас датцсан учраас одоо бид нэр түүнийг ухамсартайгаар л өөрчлөх одоо боломж биднэрт байгаа. Тийм болохоор та бүхэн одоо йогийнхоо байрлуудыг хийж байхдаа яг тэр хөвлий, цээжийг зэрэг оролцуулсан амьсгалаар ердийн үед ч гэсэн яг тэгж амьсгалахыг ирмэлзээрэ хэрвээ та амьсгалаа анзаарч эхлэх юм бол аа за тэгээд йогийн байрлууд хийж байхад бас нөгөө одоо таны тэр энерг буюу хүчин чармалтыг чинь ингээд өрн таран хийчихгүйгээр тэрийг барьдаг бас барьдаг тийм арга техникүүд байгаа. А тэрийг би дараа дараагийнхаа хичээл дээр тайлбарлаад өгч чинь. А тэрэн дээр бол харин нөгөө амьсгалыг хаана хаана одоо жоохон ингэж хураах уу гэдэг дээр яригддаг байгаа. За та бүхэн амьсгалын талаар нэлээд сайхан өөрөө өөртөө гоё юм аялал бий болгосон байх гэж сая найдаж байна. За бүгдээрээ одоо зогсоо барьлалаас дасгалынхаа дундуур хийдэг бас хамгийн чухал нэг амьсгалаа сурцгаая. За бүгдээрээ босоод за тэгээ тадаа санаа барил дээр ирээ зогсож орой. Хөлийнхөө ишхий хурууг нийлүүлээд өсгийндөө ялмгүй зайтай. За тэгээд блоко гуйныхаа завсар авчуулаад хийж болно шүү за. Хэрвээ нэг л таны хөл сул оргоод байх юм бол гуйныхаа дунд блоко авчуулаад тэгээд гар идэвхтэй ходоод гизээ хамгийн гол нь дотгошин татчих үгэн тийм үү? Ходоод гизээ идэвхтэй татаад тэгээд толгойн оройгоор дээшээ сайхан сунаад үг. За одоо сурах амьсгал маань ужаа амьсгал гэж амьсгал байгаа. А ялтын амьсгал гэж хүмүүс ярьдаг тийм. За ужаа амьсгал нь болохоор одоо яг дасгалын дундуур бидний ирч хүчийг ингэж гоё нэг тийм хурдан ядарч хааггүй болгодог тийм. Биднэрт гоё ирч хүч нэмж өгдөг, илүү төвчээртэй болгож өгдөг маш сайхан амьсгал байгаа. За ужаа амьсгалыг авахд бас хүний сэтгэл санаа маш гоё төвлөрч өгдөг. За одоо бүгдээрээ ужаа амьсгалаа хийцгээе. Тэгээ хийж явах оронд нь би үргэлжлүүлээд ярьж өгье. За яаж хийх вэ гэхээр амьсгал аваад амьсгал гаргахдаа амаа нээж яагаад гэт яг нөгөө нэг цонх цантуулж байгаа юм шиг те гаргаж өгнө. Дахиад амьсгал аваад гаргахдаа цонхоо цантуулъя. За дахиад нэг удаа. За одоо яг энэ үйлдэлийг амаа жимич яагаад хийгээрэй бүгдээрээ. Амаа жимич. Тэгээд амьсгал аваад. Ерөнхийдөө ажилласан бол амьсгал аваад гарахад шууд хоолоогоор агаар шууд гарч гадагшилж өгч байгаа. За одоо яг энэ амьсгал гаргасан шигээ шууд хоолоогоор агаар амьсгал авна гэсэн үг. За одоо бүгдээрээ хамт хийцгээе амьсгал аваад. Болж байна уу? Яг амьсгал авахд чинь хоолоор чинь ингээ ирвэнэх мэдрэмж үүснэ. За зарим нь ужаа амьсгал авахд ханиалгаж эхэлдэг те. Ерөөсөө амьсгалдаггүй учраас гадхим бол санаа зовлтгүй. За астомтай те ерөөхдөө хашил ихтэй хүмүүс байх юм бол жоохон ханиалгаад эхэлдэг байгаа шүү. За гэхдээ та ужаа амьсгалыг заавал сураарай. За бүгдээрээ одоо тадаа санаа барил дээр 5 ужаа амьсгал явуу. Хайл болох өөрийгөө сонсоод маш сайхан чимээтэй амьсгалаа дөгөөрэ. Ингээ чимээгийн сонсоор тийм далайн төрлөгч их юм шиг те.
эсвэл нөгөө хүн ингээд унтчихтай ингээд хурхирдаг штэ тий, хурхирж байгаа ч юм шиг чимээ сонсгот нь ер нь бол тийм хурхирж байгаа ч юм шиг процесс явагдаж байгаас. За та үргэлжлүүлээд амьсгалаад байгаарай. Ужаа ямсгал амьсгалахад хүний бие маш сайхан маш хурдан халж өгдөг тий, хүний биеийг хамгийн хурдан ингэж халааж өгдөг байрлал байгаа. За одоо та тасглаа. Ужаа ямсгалтайгаар ингээ хийгээд эхлэхээр таны цусан хангамжийг чинь илүү ингэж хурцгаж өгнө. Тэгээ таны бодисын солилцоо өөр нөгөө хүчил төрөгчийн хангамж энтриг илүү сайжруулад өгнө. Тэгээ таны тэр цусан хангамжийг захын мэдрэл хүртэл рүү чинь түгэж өгөхөд тэр ужаа ямсгал маань тусалдаг байгаа. За одоо та бүхэн үргэлжлүүлээд сайхан амьсгалаад байгаарай. Бас ажиглах юм бол таны зүгээр ердийн амьсгал аваад гаргадгаас илүү удаан амьсгал авагдаад илүү удаан гаргаж байгаа нь ажиглагдана. Ер нь таны амьсгалыг ингээд химнээд байгаа ч юм шиг те. Одоо нөгөө хүн чинь амьсгалынхаа тоогоор амьдрдаг гэж хүмүүс бас ярьдаг шүү дээ. Яг тэрэн шиг одоо хүний амьсгалыг химэнж байгаа бас нэг амьсгалын техник байгаа. За та бүхэн дахиад үргэлжлүүлээд одоо хэрвээ та маш тийм хүчтэйгээр амьсгалж байсан бол одоо жоохон намжаагаад амьсгалаад үзээрэй. За өнөөдрийнхөө хичээлийг бүгдээрээ ужаа ямсгалтаагаар нарны мөргөл А хувилбараа 3 тойрог яваад нарны мөргөл Б хувилбарыг бас 3 тойрог яваад тэгээд хичээлээ өндөрлөе. За одоо ужаа ямсгалтаагаар ямар бид мэдрэмж үүсгэн үү анзаараад яваарай. За матрасныхаа урд ирээд татаа санаа байрал дээр ирж зогслоо. За бүгдээрээ ирээд зогссон байх гэж найдаж байна. За одоо энэ жинээс амсгал аваад 2 гараа дээш сунглаа. Ужаа ямсгал авахдаж байгааг анзаараарай. Амсгал гарахтаа өвдгөө нуглаад ужаа ямсгалаар гаргаад 2 гар хөлийн 2 талд хөвлийн манд гитсэн дээр ирсэн байгаа шүү манайхаа. Одоо ужаа ямсгал аваад уушаарлаа. Амсгал гарахтаа хоошоогоо ужаа ямсгалтаагаар өвдөглөе. 4 хөллий. Одоо ужаа ямсгал аваад муур үнэ байрлал. Амсгал гарахтаа доош харсан хоруу ужаа ямсгалаар гаргаад ороорой. Амсгал аваад урагшаагаа харлаа ужаа ямсгал. Амсгал гарахтаа урагшаагаа халахад дахиад амсгал авахтаа ужаа ямсгал нуруу гой ширээ шиг тэгшхэн болоод урагшаарна. Амсгал гаргаад нүүр шилбэр. Амсгал аваад ужаа ямсгал дээшээ. Амсгал гаргаад хоёугаар зүрхний урд. Амсгал маань ингээд илүү удаан болоод таны хөдөлгөөнд ингээд зогцож байгааг та мэдэрч байгаа бох тий. Хуучин ингээд нэг хөдөлгөөн хийгээд хоёр амсгал орж гараад ирсэн бол одоо нэг амсгалаар тэр нэг хөдөлгөөнийг хийгээд байгааг та одоо анзаараарай. За хоёр дахь тойрог. Амсгал аваад хоёугаар тийшээгээ. Амсгал гаргаад өвдгөө нугалж байгаа доошоогоо. Хоёр гар хөлийн хоёр талд ирсэн байгаа. За одоо өгзгөө жоохон дээш нүргэж жагод ужаа ямсгал аваад арда үт танаа санаа. Амсгал гаргахдаа хоошоогоо дөрөв хөллөд ширээ байрлал. Одоо амсгал аваад хотоогоод үнэ байрлал. Амсгал гаргахтаа хоошоогоо доош харсан нохоо байрлал. Амсгал аваад хоёр гарын дундарлаа. Амсгал гаргахтаа урагшаагаа халахад амсгал авахтаа нуруугаа сайхан цих болгоод өгзгөө өргөөд өвдгөө жоохон тинийлэх гэж байгаа юм шиг болохоо амсгал гаргаад нүүр шилбэр рүү.
Амьсгал аваад хоёр гар тийшээ уужаа, амьсгал аваарай. Гаргаад хоёр гар зүрхний урд. Гурав дахь тойрог. Амьсгал авлаа хоёр гар тийшээ. Амьсгал гаргаад доошогоо өвдгөө нугалж агаад үүтэнээ санаа. Хоёр гар хөлийн хоёр талд. Амьсгал авлаа. Урагшаагаа хараад амьсгал гарахтай хоошоогоо одоо шууд бан зүйрл рүү оръё бүгдээрээ. За одоо амьсгал аваад урагшаарлаа. Бан зүйрл дээр урагшаагаарай шүү. Амьсгал гарахтай өвдөглөөд тэгээд доошоо гарч агаад ужаа амьсгал гаргаад сүнээгээд хөвтлээ. За одоо амьсгал аваад могоо байрлал. Амьсгал гаргаад хоошоогоо доош арсан байгаа. Амьсгал аваад хоёр гарын дунд арлаа. Амьсгал гарахтаа урагшаа алгаад урагшаа харлаа. Амьсгал гарахтаа үүтэнээ санаа. Амьсгал аваад хоёр гар дэшээ. Гаргаад хоёр гар зүрхний урд. Нүдэн анжаагаад өөрийгөө ажиглая. Одоо юрдийн амьсгалаар амьсгалая. Бид гарч байгаа өөрчлөлтүүдэд ажиглаарай манайхаа. Ужаа амьсгалтаагаар хийхэд ямар мэдрэмж төрж ийн түүнийг ажиглаарай. За ажимхан үдэнэгээд одоо нарны мөргөлбөө хөвлбөр авъя. За нарны мөргөлбөө хөвлбөр явахад өвдгөө нугалж агаад гараараа сунна тэ. За сунаад ужаа амьсгалаараа одоо авлаа. Тойрог зураад амьсгал гаргахтаа хоошоогоо сандал байрлал руугаа сууж өгнө. Доош харахад хөлийн хуруунууд харагдаж байгаа. Биенжин өсгийн дээр ирсэн байгаа. Хоёр гар идэвхтэй. Хевлийн ходоодоо тотогшин татчихад үгзгөрөө хоошоогоо сандал руу суугаад агараа. За гой үгзгийг маш гой итгэвчүүлж өгнө. Болчингуудын маш сайхан хүчтэй болгож өгнө. За тэгээд гараа хэрвээ дэшээ өргөхөд ивгүй байх юм бол хоёр гараа ташаан дээрээ тавьж болно шүү манайхан. За одоо амьсгал аваад гарахтаа хоёр гар хөлийн хоёр талд. За одоо амьсгал аваад урагшаагаа хараад нуруугаа тэгшлээ. Амьсгал гаргаад хоошоогоо шууд бан зэрлэл ужаа амьсгал гаргаарай. Одоо өвдгөлж байгаад амьсгал гаргаад хөвтлээ. Одоо амьсгал аваад могоо байрлал. Амьсгал гаргахтаа өвдгөлж байгаад хоошоогоо доош асан нохоо. Амьсгал одоо энэ дунд тавьж агаад одоо энэчнээс бити бүхтгээр манайха өвдгөөчүүд нугалж агаад нуруугаа сайхан сунгаад өгөөрэ. Чих мөрнөөс зайтай одоо амьсгал аваад баруун өлөө өргөлөө. Баруун өлөө өргөхдөө маш сайхан жигээд өргөд өгөөрэ. За ужаа амьсгал энэчнээ дахиад авъя. Амьсгал гарахдаа өвдөх хамрын үзгүүр. Тэгээ хоёр гарын дунд тавилаа. Хойтлынхоо хөлийг 45 градус тавиад дотор тийш нь өвдгөө итгэжүүлчээрээ. Маш сайхан итгэвтэй. Хэрвээ өсгий газар хүрхгүй байгаа хүмүүс маань өлмий дээр гიშгэж болно тийм ээ. За тэгээд авсгал аваад хоёр гар дээшээ. Хоёр гар дээшээ өргөхөд маш хэцүү байх юм бол бүгдээрээ гараад ташаан дээрээ тавьж болно шүү манайхан. За ингээд айчин нэг байрлал. Ужаа амьсгал гаргаад өшөө сууж үгий. Дахиад ужаа амьсгал аваад гараараа дээшээ сунараа. Амьсгал гаргаад хоёр гар хөлийн хоёр тал тэгээ хөлөө татаад бан зорилл.
Амьсгал аваад бан зорил дээрээ барайраа. Амьсгал гарахдаа өвдгөө тавьж байгаа сүнэгаад хөвтлээ. Одоо амьсгал аваад одоо мөрийг сайхан хойшлуулж байгаа тол тэгээд цээжээ дэлгэрээ. Урагшаа хараад могоо байрлал. Амьсгал гарахдаа доош арсан нохоо. Одоо баруун үлийг дотор тийш дотор талтан тавьж агаад өвдгөө сайхан чүд нуулж агаад энэ одоо яг харж байгаа бол нуруугаа сайхан нэг хэмд оруулаад өөрө ходоод гизээ дотогшин татаад дал мөрөөрөө доошо дарж өгнө. Тэгээд амьсгал аваад зүүн хөлөө жийж агаад өргөн. Амьсгал гарахдаа өвдөг хамрын үзүр дээр шүргээд тэгээ хоёр гарын дунд тавилаа. Хойтлынхаа хөлийг 45 градус эсвэл өлмий дээр нь гიშгэж тавьж болно тий. Тэгээд амьсгал аваад хоёр гар дээшээ өндөлөө. Гаргаа доошо сууж үгий. Хойтлынхаа өвдгөн дээр одоо ажиглаарай. Хойтлынхаа өвдгийг айл болох тэгшлээд идэвхжүүлээд тэгээд доошо сууж өгнө. За нэг гүнзгий ууж амьсгал авлаа. Амьсгал гаргаад хөлийн хоёр тал тавилаа. Одоо хөлөө татаад бан зорилл. Амьсгал гарахдаа өвдөглөөд дух матрасн дээр. За одоо энэчнээс амьсгал аваад айчимхан цээжээ дэлгээд урагшаа хараад могоо байрлал. Хөлөө хаашин чигээр. Одоо амьсгал гарахдаа хоошоо хүүхэд байрлал руу орыг бүгдээрээ. За тухайн матрасн дээр тавьжгаад гараа урагшин сунгаад тайвшираарай. Бие ажиглаарай. Таны биед ямар мэдрэмж үүсэж байна? Ужаа юмсгалаар амьсгалахаар яаж ийн? Таагүй мэдрэмж үүсэж байна уу? Түүнийг ажиглаарай. Айчмхан амьсгал аваад хоёр гарынхаа дунд харлаа. Одоо амьсгал гарахтаа өлмий дээрээ гიშгээд хойшоогоо доош арсан нохоо. Харц маань гойны дотор талд. За одоо бүгдээрээ доош арсан нохоо дээрээ таван амьсгал ужаа амьсгал барья. За өвдгөө чүд нуулжгаад гизээ гой руугаа ойртуулад өгн тийм ээ. Тэгээд өгзгөө өргөөд өгн. За одоо ингээ өгзөө өргөөд өгөхөр яг нуруу хэсгээр хотойлт бий болж байгаа. Тэнгүүт нурууны доод хэсгээр аюу тийм сул болчихно. Тэнгүүт энийг яаж идэвхжүүлэх гэхээр хөвлийгээ дотгошин татаад ходоодоо дотгошин татаад идэвхтэй бариад үг. Тэнгүүт чинь хотойхоо болчихно. Тэгээд хоошоогоо үсгийгөө айл болох матрас руу ортуулад өгзөөд дээш нүргөөд өгнө. Харц гойны дотор талд. За авжаа юмсол авлаа. Гаргаад тал мөрөөрөө дарж үгэй. За доошоо арсан дохоо дээр гарынхаа бугалгыг бугалга гэдэг чинь энэ хэсэг тийм ээ. Бугалгыг ингээд хоёр тиш нь итгэжүүлээдэг. Хоёр тиш нь гэдэг чинь гадна тиш нь эргүүлээд за тэгээ дал мөрөө гоё дэлгээдэг. Тэнгүүч чинь чих мөрнөөс зайтай болно. Мөрөө битий авчаарай манайхаа. За одоо аимс дахиад нэг үжи аимсгал авлаа. За одоо аажмаа хоёр гарынхаа дунд хараад амьсгал гаргахтаа урагшаа хаалгаад за амьсгал аваад урагшаа харлаа. Гаргаад шилбрүү, нүүр шилбрүү. За одоо ужаа ямсгал аваад гараараа тойрог зураад санал байрлал руу орно. Ямсгал гаргаад төшөө суугаарай. За өсгийн дээр биенжин ирсэн байгаа. Доошоо харахад хөлний өвдөгний цаанаас хөлийн хуруунууд харагдаж байгаа. Айчмхан ямсгал аваад ийшээ сунлаа. Ямсгал гаргаад хоёр гар зүрхний урд.
За чимхэн үдээ наад бие тарж байгаа өөрчлөлтүүдэд ажиглаарай. Хожаа ямсгалтайгаар хийхэд танд ямар нөлөө үзүүлж байна? Таны хүчийг хэмнэж чадж гин үү? Эсвэл таны толгой эргэж гин үү? Даралт хөдлөж гин үү? Ямар мэдрэмж үүсэж гин ажиглаад аваарай. Хэрвээ таны бид маш тийм таагүй мэдрэмж сая үүссэн бол одоо таны дотор муухай өргөх, толгоо эргэх, сонирм мэдрэмж үүссэн бол таны амьсгал та сая ужаа амьсгал авахтаа арай хүчтэй өргөө хүчилж аваад байна гэсэн үг. Тийм болохоор дараагийн удаа хийхдээ хөнгөө авч эхэлж үзээрэй. Тэгээд арай нэг тийм хөнгөхнөөр эхэлж агаад өөрөө өөрийгөө ажиглаад тэгээд цааш нь илүү дадаад яваарай. За одоо хоёр дахь тойргоо хийж эхэлцгээе. Өвдгөө нуулж агаад ужаа ямсгал аваад хоёр гараа газар шүргүүлээд ямсгал гаргаад тоошоогоо сууж өгнө. Санал байрлал. Хэрвээ та болмоор ах юм бол гарынхаа үзүүр сунж байгаа юм шиг санаад үг. Тэгээ хөвлийн ходоодоо дотогш нь татаад тэгээ хоошоогоо сууж өг. Өгзөг гойны булчин маш сайхан итгэвч өгч байгаа. За амсгал авч гарахтаа одоо хоёр гараа буулгаад хөлнийхөө хоёр тал тавилаа. Нүрээ шилбэр өртөллөө. Одоо амсгал аваад нуруу хөзгөр урагшаага суунаад амсгал гаргаад хоошоогоо баан зорилол. Одоо биеийн хажиг урагш нь авчирч агаад ужаа амсгал авлаа. Амсгал гарахтаа өвдгөө тавиад доошоогоо сунаагаад амсгал аваад мохо байрлал цээжээ дэлгээд урагш гарлаа. Амсгал гарахтаа хоошоогоо доош харсан нохоо. За доош харсан нохоо тэрэ бүгдээрээ 3 амсгал энчэнэ байрий. За яаж байрах вэ гэхээр ужаа ямсгалаараа амсгалж байна. За тэгээд гарынхаа буулгыг те гатан тийш нь эргүүлж өг. Тэгэхээр дал мөрчнээх гой хоёр тишээгээ сунаад өгнө. Тэгээ толгойчнээх гой сулраад өгнө. Тэг өвдгөө чүд нугалж хагаад өвдгөө дээш нүргөөд өг. Болмоор авах юм бол өвдгөө тэгшлээд ужаа ямсгал авч гарахдаа үсгийг матрас ойртуулъя. Хэрвээ нуруу бүхтийгөөд авах юм бол та нар дандаа өвдгөө нугалж хийн штэ. Нэгээсээ санаарай. За одоо аажмхан зүүн хөллөө матрасны ха дунд тавьж агаад амсгал аваад баруун хөллөө жин гэдэг шин. Амсгал гарахдаа өвдгөө нугалж агаад тамрынхаа үзүүр дээр түхүүлээд хоёр гарынхаа дунд тавилаа. Хойдлогоо өвлөг 45 градус дотор тийш нь тавиад болмооргүй байгаанууд нь өлмий дээрээ гişгэн тийм ээ. Тэгээд амсгал аваад ужаа амсгалтайгаар дээшээ сунлаа. Гаргаад доошоо сууж үгэй. Вира Патрасана 2 байрлал, 1 байрлал. За одоо амсгал авч гаргаад 2 гар газар хөлөөд татаад бан зорилол. Амсгал аваад бие урагш нь явууллаа. Гарахтаа өвдгөлж байгаа сунаагаад хөвтлээ. Амсгал аваад цээжээ дэлгээд урагш хараад богоо байрлал. Бүүр болмоор байл дээш харсан нохоо байрлал. Тохоо тэгширсэн байгаа амсгал гаргаад хоошоогоо доош харсан нохоо. Баруун өвдгөө матрасны баруун хөлөө матрасныхаа дунд тавьж агаад амсгал агаа зүүн хөлөө тэгш нүргэлөө. Амсгал гарахтаа хоёр гарынхаа дунд авчираад хөп хотлихоо хөлийг матрасны нэрэ тавилаа. Тэгээд ужаа амсгал агаа дээшээгээ дайчин хөнтнийг байрлал. Гаргаа сууж үгэй. Амсгал аваад төшөө дээшээ суналаа. Гарахтаа хоёр гар хөлийн хоёр талд амсгал аваад хоошоо хөлөө татаад гарахтаа өвдгөлж байгаа сунаагаад хөвтлээ.
амьсгал аваад нэг бол могоо байрлал, нэг бол дээш харсан нохоо. Амьсгал гаргаад хоошоо доош харсан нохоо. За доош харсан нохоо дээрээ дахиад 3 амьсгал амрыг. Алгаа анзаараарай. Алгаа матрасн дээр яг алгаар нь бүтэн тавиад тэгээ тохоо тэгшгэн, тохоо маань сайхан тэгшгэн. Тэгээ буулгаа хоёр тиш нь эргүүлээд үг. Одоо гадна тиш нь эргүүлж өгнө гэсэн үг. За би ингээд та нар руу харуулхад одоо харж байгаарай. Харагдаж байна уу? Яг ингэж гадна тиш нь эргүүлж өгнө гэсэн үг. За амсгалаад агаарай. За одоо харц маань гуйны дотор талд өвдөгчүүд нь уулрч болно. Сайхан өгзгөө дээш нь өргөөд ондойлгоод тэгээ нуруугаа гой суллаад үг дал мөрөөрө доош нь дараад үг. Хөвлий дотгошоо, ходоод дотгошоо. Тэгээ хярцангийнхаа булчин идэвхжүүлээд яг шээсээ барьж байгаа юм шиг булчингаа дотгошин дотгошин чангалаад үг. Өрүүлжлүүлээ дахиад хоёр удаа юмсгал энэ ч нэ амрыг. Амьсгал аваад хоёр гарынхаа дунд харлаа. Амьсгал гарахтаа урагшаага том алхаад эсвэл хагасалж алхаад хоёр гар бишээ хөл маань хоёр гарынхаа дунд ирж байгаа. Тэгээд удаа амьсгал аваа нуруу зүгээрээ сунлаа урагшаага. Гаргаад нүүр шилбруу. Амьсгал аваад одоо нөгөө гараараа тойрог зураад сандал байрлал руу орно. Гаргаад хоошоо сууж өгнө. Амьсгал аваа дээшээ сунлаа. Гаргаад хоёргаар зүрхний урд. За сүлжийн төрөө явчих шууд. Гараараа тойрог зураад. Гаргаад хоошоо сууж өгнө. За сандал байрлал дээр хөвлийгээ дотгошин татаад доошоо харахад хөлийн цаанаас хөлийн хуруунууд харагдаж байгаа. Өвдөгний цаанаас. Тэгээ хоёр гараараа итгэвтэй сунгаа хоошоогоо сууж өгнө. Ходоод гизээ дотгошин татаж өгөөрэй. Амьсгал авч гаргаад хоёр гар хөлийн хоёр талд. Нүүр шилбрөө үд танаас ана. Одоо амьсгал аваад нуруу үзүүр урагшаа сунаарай. Цээж дээш нь өргөөрэй. Гаргаад хоошоогоо баан зорилол. Амьсгал аваад жингээ урагшин шилжүүлээ. Амьсгал гарахтаа өвдөглөөд хөвтлээ. За одоо амьсгал аваад могоо байрлал. Хэрэв могоо байрлал дээр эвтэйхэн байх юм бол шууд дээшээгээ дээш харсан нохоо байрлал. За энэ ч нэ барий. Аль болох гуяа итгэвчүүлээд нурууныхаа доод хэсгийг хамгаалаад өгн. Тэгж агаад амьсгал аваад дээшээгээ арж үгээ. Цээжээ дэлгий. Амьсгал гаргаад хошоогоо доош харсан нохоо. Зүүн хөл матрасны дунд амьсгал аваад баруун хөлөд жигээ дээш нүргэлөө. Гаргаад хоёр гарынхаа дунд авчраа тавь. Хойдлын үлд 45 градус өвдгнүүд дээр ажиллараа манайхан. Амьсгал аваад хоёр гар дээшээгээ. Гаргаа сууж үгээ. Мөрийг сайхан суллаарай. Амьсгал аваад хоёр гараар өшөөсөө дээшээ сайхан сунлаа. Гаргаад хоёр гар хөлийн хоёр талд хөлөө татаад бан зорилол. Амьсгал аваад нуруу үзүүрээ сайхан сунаад бан зорилол дээрээ барьлаа. Гаргахтаа өвдгөлж байгаа доошоогоо сунаагаад, эсвэл шууд доошоогоо сунаагаад хөвдлээ. Амьсгал аваад могоо барьлал. Бүр болмоор ах юм бол дээш харсан нохоо. Тох, тохоо тэгширж байгаа. Амьсгал гаргалаа хоошоо доош харсан нохоо. Баруун хөл матрасны дунд амьсгал аваад зүүн хөлөд жигээ дээшээгээ сунлаа. Гаргахдаа хөп хоёр гарынхаа дунд авчираад хойдлын хөл 45 градус амьсгал аваад хоёр гар дээшээ сунлаа.
Гаргаа доошоо сууж үгүй. Амсгал аваад хоёр гараараа өшөө дээшээ суналаа. Гаргаад хоёр гар хөлийн хоёр талд хөлөө татаад ван зайрлал. Амсгал аваа нуруу үзүүрээ сунаад гаргахтаа өвдөглөө доошоо сунаад хөвтлээ. Амсгал аваа дээш орсноохоо. Эсвэл могоо байрлал тийм ээ. Амсгал гаргахтаа хоошоо доош орсноохоо. За доош орсноохоо тэрэ дахиад 3 амсгал амрыг. Өгзгөө дээш нүргөө. Хевлий тотгошоо, хевлий ходоодоо тотгошин татаад ирүүгээ цээж рүүгээ. Харц маань гойны дотор талд тэгээд шээсээ барьж байгаа юм шиг доотлогоо булчин чангалаад үг. Тэгээ амсгал чигээд. Амсгал аваад хоёр гарынхаа дунд харлаа. Өвдгөө нуулж агаад, урагшаа томоолгаад. Амсгал аваа нуруу зүгээр урагшаа сунараа. Гаргаад нүүр шилбэрүү. Амсгал аваад нөгөө гараараа тойргоо зураа санал барил руу оръё. Гаргаад төшөө хойшоо сууж үг эсүүлчийн санал барил. Амсгал аваад дайжин хүн дэшээ суналаа. Гаргаад хоёр гар зүрхний урд. За юрдийн амсгалаараа амсгалаараа манайхаа. Бид гарч байгаа өөрчлөлтүүдэд ажиглаад сайхан тайвшрий. Таны зүрх судасны систем хэрхэн ажиллаж байна? Амьсгал тань юу болж байна? Бие тань сайхан чихрээд хөлөрч байна уу? Өөрийгөө ажиглаарай. Эн тэнд таагүй мэдрэмжүүд үүссэн байна уу? Тун сайн ажиглаад юрдийн гүнзгий амьсгал аваад гаргая. Гаргаад гараа болгоё. За, ер нь бол амьсгалыг удирдна гэдэг их олон жилийн хөдөлмөр байдаг. Бид нэгэнт зурцсан, олон жил зурцсан амьсгалыг тэр дорн өөрчлөн гэж байхгүй. Тийм болохоор та өнөөдөр хэрвээ танд юу байсан бол санаа зовтолгүй. Та ямар ч хэсэн амьсгалаа анзаараад эхлэх юм бол амьдралын альва нөхцөл байдалд амьсгалаа санаад зохицуулаад эхэлдэг байгаа. Тэгээ таны туршлага баг багаар хуримтлагцаар нэг мэдхэд та амьсгал дээр маш сайхан төвлөрдөг болсон байна. Таны амьсгал илүүтэй сайхан ууж уу? Та амьсгалаа маш сайхан удирддаг болсон байдаг. Тийм болохоор та бүхэн өнөөдөр хэрвээ танд тааг байсан бол битгий санаа зовоорой. Цаашдаа амьсгалаа ажиглаж байхад л аяанда юу болдгийг та харах болно. За, ажимхан үдэ нэж болно. За, одоо бүгдээрээ доошоогоо суугаад шууд шаваа санаа руу гарыг. Хөлөө чигээд хоёр хөлийнхоо эрхийн чигчээ хурууг хоёр тийш нь хөндрүүлээд тэгээд ахар сүлийг эт хийлгэн гэсэн үг. Хөөб. Одоо яг энэ өмдөгнийхээ асыг дээш нүргөөд тэгээд нуруугаа сайхан матрас руугаа нэг нэгээр наагаад сүлтэн толгойг үргэж хүзүүнийхээ булчин сунгаад тэгээд хоошин тавиад үг. Тэгээ гараа сайхан дээш нь сунгаж агаад алхын дээш нь харуулад бие ха дагуу доош нь тавилаа. За, тавшингуудаа анзаараад суллаад. За, тэгээ шаваа санаа дээрээ. Багадаа 2 минут. Тэгээд болж өгвөл 5-10 минут хэвтээд тавшираарай. За, хэрвээ та утастай нойрхон байвал видеогоо зөксөгөөд тэгээд сайхан өөрөө өөрийгөө ажиглаад бүх булчингуудаа суллаад шаваа санаадаа гүн амралтанд тайван амраа.